одоо орлогдох нь 3 төрлийн вакцин байна. За энэ 3 төрлийн вакцин бол мэдээж олон жилийн судалгааны үр дүнд одоо гаргаж авсан. За тэгээд энэ туршилт судалгаанууд бүгд хийгдсэн. За энэний үндсэн дээр хүнд хэрэглэх боломжтой байна гэж үнэлээд вакциныг хэрэглэдэг байгаа. Тэгэхээр яг энэ судалгаанууд дээр яг албан байдлаар хөвгүүдэд охтуудад энэ вакцин хэрэглэсэнтэй холбоотой ургийн өргүүлэлт хүргэдэг гэсэн тийм судалгаанууд нийтлэгдэг байгаа. Энэ вирус маань ихэвчлэн баг 90% нь умаа узын хавдар үүсгдэг. Шалтгаан болдог умаа узын хавдрын. Тэгэхээр эмэгтэй хүнд энэ вирусээс улбаатай умаа узын хавдар үүсэх эрсдэл нэмэгдэж байгаа гэсэн үг. За мөн бэлгийн зан үйлтэй холбоотой энэ зөвхөн умаа узын хавдар гэдгээс гадна энэ эмэгтэйчүүд нь үтрээ гадна бэлэрхтэн буюу бэлгийн их багуурвал хилүү. За нөгөө миний хэлсэн дөрвөн бэлгийн зан үйлтэй холбоотой эрэгтэй эмэгтэй хүүсэнд адилхан энэ ам залгуурын хавдар ам залгуур гэдэг юм л да. Энд хилний арын уугийн тагнаа гүйсэн болчгаа. За энэ бэлгийн бас зан үйлтэй холбоотой эрэгтэй эмэгтэй хүнд хоёуланд нь адилхан шулунгасны хавдар үүсэх эрсдэлтэй. Мөн эрэгтэй хүнд бас шодоо хавдар үүсэх эрсдэлтэй. Энэ вакцины гаргаж авахд нэмэлтээр одоо энэ үндсэн одоо бодис байхаас гадна өөр бас нэмэлт бодисууд туслах бодис байдаг. Тэр бодисуудад нь тодорхой хэмжээний энэ элементүүд байж энэ вакциныг бүрэлдүүлэх тарилгууд бас байгаа. Гэхдээ яг албан байдлаар яг тийм мэдээлэл би бол олж авч уншаагүй. Юуны мөнгө ус агуулгаддаг энэ мөнгө усны хортой гэсэн зүйл тийм мэдээлэл бол би бол хараагүй. Тийм учраас дэлхийн бүх улс оронд одоо энэ вакцины ихэнх улс оронд хэрэглэгдэж байна тийм ямар нэгэн гаж нөлөө байхгүй эрсдэл харьцангуй бага гэдэг утгаар энэ вакциныг дэлхийд дахинд хэрэглэхийг зөвлөөд Монгол улс ч гэсэн бас энэ вакциныг 2024 оны 11 сарын 1-ээс эхлээд 11 настай охтуудад хүүгүүдэд хэрэглэхийг бол зөвлөж байгаа. Өнөөдрийн вакцин ирээдүйн хамгаалалт.